монголчууд маань их сонин болж, энэ нь хүүхдийн мөнгөтэй хамгийн их холбогдно. Хаанаас ч юм бэ, амтны алаг үрсийг ялахгүй гэсэн тийм хачин зарчим гаргаад ирж. Ийм сонин зарчим дэлхийд байдаггүй гэж хэлэнгүүт өдөөс хүүхэд ялгуурладаг харигс хэрцгий болгож хувиргана. Олон улсын туршлага судалж үзээ тайлбарлаад хэлэхээр чи битгий сонин юм яар, өгч байгаа нь их юм гин. Үнэн дээр бол хүүхдийн тэтгэмжийг бүх хүүхдэд тэгшитгэн олгох манайх шиг ийм тэнэг систем дэлхийд ганц ч байхгүй. Энэ систем бол Монгол ардын нам, ардчсан нам хоёр зөвхөн сонгуул ялах гэхдээ бодож олсон яд баян ядуугийн туйлыг гааруулахч хамгийн шударга бус систем юм. Манайхны олонх ядуу зүдүү мөнгө байхгүй зов зүдэрч байгаагаа гайхна. Тэгсэн атлаа дарга баячуудын хүүхдэд татурын мөнгөө тэнцүү өгнө гэж онолдож зүтгэн. Иймээс хүүхдийн тэтгэмж олгодог олон улсын туршлагаас төвөрлөн үзүүлж байна. Хэрвээ одоо ойлгохгүй бол би хогчин, заяачин тэр гэж хариулах эрхтэйгээ үлдэнэ гэж бодож байна. Канад улс. Канадад хүүхдийн тэтгэмжийг сар бүр олгодог. Хүүхэд бүрт 6-аас хүртэл нь 533 канад доллар, цаашаага хүүхдэг 17-аас хүртэл нь 450 канад долларын тэтгэмж олгодог. Сайхан байгаа биз? Баахан бэлэн мөнгө авч идээд л. Гэвч үгүй л дээ. Энэ мөнгөний хэмжээ хүүхдийн тооноос хамаарч ихэсч багасдаг. Хэрэв өрхийн орлого 30,000 канад доллараас давбал шат дараалан багасгаж бүр зогсооч болно. Финлянд. Финляндийн нутаг дэвсгэр дээр байгаа оршин суудаг иргэн бүртээ 17-аас хүртэл тэтгэмж олгодог. Ганц бие эцэг эхчүүдэд нэмэлт мөнгө өгдөг. Мөнгийг засгийн газар биш, Финляндийн нийгмийн даатгалын үндэсний сангаас олгодог байна. Хүүхдийн мөнгө татвар ноогдохгүй, мөн хөрөнгө болон орлого хүүхдийн мөнгөд нөлөөлдөггүй. 2018 оны байдлаар Финляндийн хүүхдийн тэтгэмж дараах байдалтай байв. Эхний хүүхдэд 94.8 евро сард, хоёр дахь хүүхдэд 104.8 евро сард өгдөг бол, гурав дахь хүүхдэд 133.7 евро сард, дөрөв дахь хүүхдэд 153 евро сард, ингээд дараагийн хүүхдүүдэд 172 евро сар бүр өгдөг. Ганц бие эхчүүд хүүхэд тус бүртээ 53 еврогийн нэмэлт тэтгэмж авна. Унгар улс. Унгарын гэр бүлийг дэмж хэд хэдэн хэлбэр байдаг. Унгарт байгаа оршин суудаг ажил их эрхтэй бүх хүн энэ бүх дэмжлэгт хамрагдана. Хамгийн гол нь тэтгэмж нь хүүхдийн тэтгэмж нэртэй гэр бүлийн тэтгэмж байдаг юм. Нэг хүүхдтэй гэр бүл 12,200 форинт, хоёр хүүхдтэй бол 13,300 форинт, гурав ба түүнээс дээш хүүхдтэй бол 16,000 форинтыг сар бүр авдаг. Хүүхдтэй ганцаараа хүмүүжүүлж буй эцэг эхчүүд хүүхдийн тооноос хамаарч нэмэгдэл тэтгэмж авна. Ухаандаа нэг хүүхдтэй гэр бүл сард 12,200 форинт авдаг бол ганцаараа эцэг их байх юм бол 13,000 форинт авах ба энэ хүүхдийн тооноос хамаарна. Гэр бүлийн тэтгэмжийг 18 нас хүртэл буюу дунд сургууль төгслөө авдаг. Сайхан сонсогдож байна уу? Үгүй ээ. Энд маш ухаалаг хязгаарлал тавьчихсан байдаг. Хэрэв хүүхэд 50 буюу түүнээс дээш илүү цаг хүнддэг шалтгаангүйгээр хичээлээ тасалбал тэтгэмжийг шууд зогсооно. Хүүхэд дутаглаа арилгаж, хичээлийн хоцрогдолгүй болол тэтгэмжийг сэргээнэ. Бага насны хүүхдэд ч гэсэн энэ зарчим үйлчлэнэ. Хэрв яасэл цэцэрлэгийн хүүхэд хүнддэг шалтгаангүйгээр 20 ба түүнээс дээш хоног яасэл цэцэрлэгтээ яваагүй бол мөн тэтгэмжийг зогсооно. Ирланд. Хүүхдийн тэтгэмжийг нийгмийн хамгааллын департамент байгууллага олгодог ба хүүхдийг 16-аас хүртэл өгдөг. Хэрвээ хөгжлийн бэрхшээлтэй болмаас өдрийн болон оройн сургалтанд хамрагдсан бол 18-аас хүртэл нь олгоно. Сард нэг хүүхдэд 140 евро, хоёр хүүхдэд 280 евро, гурван хүүхдэд 420 евро, дөрөв хүүхдэд 560 евро, тав хүүхдэд 700 евро, зургаан хүүхдэд 840 евро, долоон хүүхдэд 980 евро, найман хүүхдэд 1120 евро олгодог байна. Хэрв ихэр хүүхд бол дээрх мөнгө хүүхэд бүрт 150% нэмэгдэнэ. Хэрв 3 ба 4 ихэр бол хүүхэд тус бүрийн мөнгө 200% нэмэгдэнэ. Үүнтэй зэрэгцүүлэн олон төрсөн бол хүүхэд төрсний дараах 636 евроог нэмэлт тэтгэмж болон хүүхдийг 4 болон 12 нас хүртэл нь өгнө.
Швед. Шведэд хүүхдийн мөнгөийг гэр бүлийн тэтгэмж гэж нэрлэх ба төрөлтийг дэмжихэд чиглэсэн байдаг. Шведэд байнга оршин суудаг 16 хүртэлх насны бүх хүүхдийг эцэг эхэд нь автоматар тэтгэмж олгоно. Хэрвээ эцэг эх нь хүүхдэд хамтран асардаг бол хүүхдийн тэтгэмжийг 2 хуван эцэг эх тос бүрт сард 625 швед крон өгнө. Хэрвээ хүүхдэд ганцаараа өсгөж байгаа бол сард 1250 швед кроны тэтгэмж олгодог. Хүүхдийн тэтгэмжийг татвараас чөлөөлнө. Англ. Англд хүүхдийн тэтгэмжийг улсаас 7 хоног бүр олгодог. Эхний хүүхэд төрмөгцөө 20.7 стерлингийн фунт 7 хоног бүр олгож эхэлнэ. Дараагийн хүүхэд бүрт 14.7 стерлинг болж нэмэгддэг. Хэрвээ эцгийнхээ айл нэгний орлого нь 50,000 фунт стерлингээс илүү байвал тусгай комиссар орох ба энэ комисс хүүхдийн мөнгийг бууруулах хэсгийг шийддэг юм байна. Япон. Японы хүүхдийн тэтгэмж нь хүүхэд хүмүүжүүлэх зардлыг нөхөхөд чиглэдэг. Тэтгэмжийн хэмжээ хүүхдийн нас болон эцэг эхийн орлогоос хамаарна. Хүүхдийг төрснөөс нь эхлэн дунд сургуульд төгсөлт эсвэл 15 нас хүртэл нь олгодог. Орлого нь амжиргааны доод түвшингээс хэтэрдгүй эцэг эхчүүдийн 0-3 нас хүртэлх хүүхдэд сар бүр 15,000 иен, цаашаа 3 наснаас бага сургууль төгсөх хүртэл нь айлын 1 болон 2 дахь хүүхдэд сард 19,000 иен олгоно. 3 ба дараагийн хүүхэд тус бүрт сар бүр 15,000 иен олгодог юм байна. Дээс дүгнэ тарахад дэлхийн бүх орнууд эдийн засгийн чадал боломжоосоо шалтгаалан хүүхдийн тэтгэмжийг олгодог. Хүүхдийн тэтгэмжийг бүх хүүхдэд яг тэнцүү хуваан өгдөг ийм хачин шударга бус систем дэлхийд байдаггүй. Хүүхдийн тэтгэмжийг хүүхдийн тоо, нас, гэр бүлийн орлого, амжиргааны баталгаа доод төвшин зэрэг маш олон үзүүлэлтийг харгалзан үзэж уян хатан байдлаар олгодог. Хүүхдийн тэтгэмжийг ядуу зүдүү олон хүүхдэдээ өрхөд олгодог нь дэлхийд түгээмэл зарчим. Баян тарга айлын хүүхдэд тэтгэмж олохгүй байх нь хүүхдийг ялварсан хэрэг огт биш, харин ч нийгмийн харьцангуй тэгш байдлыг бий болох гэсэн хамгийн зөвд бөгөөд цорын ганц зарчим юм. Иймээс хүүхдийн тэтгэмжийг бүх хүүхдэд яг тэнцүү хуваах олгодог энэхүү сонин системээс татгалзах ёстой. Зөвхөн сонгуул зориулж ардын нам, арчсан намыг бодож олсон адгийн энэ систем сүрэлт үр дүнд хүргэсэн.